Зарим төрөх хэмжигчтэй ам нээвэл зочны ярьслаг хэлж байна. Энэ удаад бид Монгол улсын 17 дахь ерөнхий сайд асан Бям Сурангойг урьж оролцуулж байна. Тэгэхээр та 2023 оны ам нээвэл ярьслагын анхны зочноор өргөдөж байна. Зөвшөөрсөн танд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр одоо ингээд он гараад тун утахгүй үндсэн хуулийн өөрчлөлтийг ер нь хилцэж болцсохгүй гэсэн юм хүлээлт үүсчихэд энэ ялангуяа энэ сонгуулийн тогтолцоог яаж өөрчлөх вэ? Ер нь парламентын засаглалыг яаж бэхжүүлэх вэ гэдэг дээр бас нэлээд хүмүүс бас маргаж эхлээд байна. Энэ тал дээр та бас ерөнхий сайд байсан хүний хувьд ер нь ямар бодолтой байна? За ер нь үндсэн хуулийг өөрчилнө, шинчилнэ гэдэг одоо улс орны амьдралын зохион байгуулалтын суурийг хөндөж байгаа асуудлаа да. Яа тэгээд улсын их хурал маань шийдвэр гаргаад зөвлөдөх хугацаанд явуулна, үндсэн хуулийг өөрчлөн гэдэг ингээд нэгэн шийдэтсэн гол үйл явдал эхэллээ гэж үзэхэд болохгүй зүйл үл тээ. Ер нь сүүлийн 30 жилийн аваад үзэх юм бол 90 оноос хойш манайд одоо үндсэн хуулийн дөрөвдөх удаага үндсэн хуулинда халдаж байна да. 90 онд төрөө өөрчлөлт гэж гаргалаа, 92 онд төр нэгэ өөрчлөлт батлалаа, тэгээд 19 онд өөрчлөлтөө одоо дахиад өөрчлөх нь. Тэгээд юмэг ачаад байхад нэг сонин байдал харагдсан юм да. Алива юмэг богино хугацаанд хэд толон удаа өөрчлөвөл бүх юм хуучнаараа үдэж байна. Магадгүй дордож байж болох гэсэн сэтгэгдэл төрөөд байгаа юм. Уг нь одоо өөрчлөлт байгаа мөртлөө буцаад хуучин одоо юугаа орж дахин дахин өөрчлөнө гэж асуудлаа шийдэж чадахгүй байх гэсэн үг. Асуудлаа шийдэж чадахгүй дутуу шийдвэл юм чинь улам доошо буруудаж ундаг. Тэр утгаар нь авч үзэх юм бол ер нь үндсэн хуулинда олон дахин ойрхон ойрхон халдна гэдэг бас цаана асуудалтай. Тэгээ манай одоо Монголын чинь эртний гүн ухаан бурхан багшийн мал сургаад зовлонгоос ингэж яг үл шатгааныг нь арилга гэдэг үүчтэй. Тэгэхээр энэ зовлон маань юу юм? Шатгаан юу юм гэдэг хоёр асуудыг бид нар ойлгох хэрэгтэй. Монголын нийгэмд асар их хөвлөлт бий. Амжилт бий. Урагшаа тэмүүлс нь тэмүүлэлт бий. Үүний хажуугаар зовлон бий, зовлон бэрхшээл. Тэгэхээр зовлон бэрхшээл бүхэн үндсэн хуулийн асуудал биш шүү дээ. Тэгтээ зэрэг энэнийг бид нар ялгаж салгаад үндсэн хууль нь чухам хамаарч байгаа нь юу юм? Үндсэн хуульд холбогдох нь юу юм зовлонгоос? А тэгээ яагаад юм байна гэдгээ учир олох хэрэгтэй юм л да. Тэгэхээр яг уу одоогийн энэ парламентын засаглалтай улс юм чинь бас цаашдаа ер нь сонгодог зарчимдгоо явъя гэх юм бол хоёр танхимтай байвал яасын бэ гэдэг ийм саналыг зарим эрдэмтэд санал тавиад 76 хүнтэй нэг танхимтай парламент чинь өөрийнхөө шийдвэрт альтернатив гаргаж харж чадахгүй байгаа. Одоо ингээд хуулийг 3 удаа хэлцэж байна. Нэг л хуульбарыгаа анхан байнгын хороноос сурсан хуульдрыг хуулийн төсөл хийж чад тэр нэг л 3 дахин хэлцэж байгаа шүү дээ. Альтернатив гаргаж чадахгүй байгаа тэр үүгээр. Нэг талаас нөгөө талаас юу хөтэй тэр өөрийгөө хянах чадваргүй сул парламент. Гадны нөлөөнд орох, нөлөөнд давтах, захиалгад давтах явдаг байна. Одоо 12-аас 16 оны хооронд их хурлын дарга маань олон удаа хэлсэн дээ. Парламентын шийдвэр компанийн захиалгаар яваад байна гэж. Тэг. Ийм байдал тохиолддог. А ер нь нэг танхимтай парламент гэдэг маань 76 гишүүнтэй бүхний шийддэг парламент гэдэг чинь ард түмний нөгөө төлөөлөх чадвараа үндсэндээ алдаад өөрснийгөө нэр дэвшүүлсэн улс төрийн нам. Тэр намын цаад тал сууж байгаа олигархуудыг бол үндсэндээ төлөөлөгч болж хувираад байгаа шүү дээ. Тэгэхээр парламентыг чадвартай болохын тулд таны хаар одоо энэ 76 гишүүний тоог нэмэх үү? Парламентыг одоо хоёр тахимтай болгох уу? Парламент биш. Ганц парламент биш. А засаг. Шүүх. Хүнийг бэлтгэхгүйгээр зүгээр тэр дунд байшин барьж хулгайч нарын дохиод өнгөөр орцгоо гэвэл чинь тэгээд дураараа юм болж таарна гэдэг. Одоогийн Монголын төр миний харахад иймэрхүү байдалтай байдаг. Төрийн тулгуур болсон төвшүүлгээгээ бидэг тэр институт нь үндсэн хууль орхигдчихсэн юм аа. Үндсэн хууль тэр нь байхгүй. Тэгэхээр чи одоогийн үндсэн хуулийг өөрчлөх тухай асуудал ярьтай бид нар энийг тойрж гаргах байхгүй. Одоогийн үндсэн хуульд ард түмний төр барихта
шууд юм уу төлөөллийн гарчмаар оролцсон аа гэж заачихсан. Тий. Бид чинь мажоритар системийг янз бүрийн хөдөлгөөр явуулж баахан бодлож бодлож үзлээ шүү дээ. 92 оны сонгууль гэхчлэл ардсан өвслөө төр үед сонгуульд 46% аваад авсан мөртлөө их хурд 4 хүнтэй үлдэж байлаа шүү дээ. Аа. Тий. Сандлын төлөө чадсан. Гэтэл сүүлд ингээд 12 оны сонгууль явуулахдаа пропорционал систем гэсэн хай юм байдаг юм гээд пропорционал систем гэдэг гаргаж ирээд оруулсан чинь одоо яаж бодлоснаа бид нар мартаагүй шүү дээ. Гэтэл одоо дахиад нөгөө пропорционал системэл мүлхүүж эхэллээ. Аа. Хойлгох систем байх нь ер нь зөв үгүй юу гэж яриад байна л та. Тэгэхээр үндсэн хуульд арчлалаа хэрэгжүүлэх гол зарчим, гол арга сонгуулийнхаа тухай заалтыг бид нар орхигдуулсан маань одоо буруу болжээ. Гэдэг ийм дүгнэлт төрж байгаа. Тэгээ энэ асуудлуудыг ингээд хамт нь аваад үзэхэд ингээд үндсэн хуулийг яаж өөрчлөх вэ гэдэг ерөнхий дүр зураг гарна. Дүр зураг гарна. Тэгэхээр парламент гэдэг төгс сайхан парламент гэж байхгүй. Америк нэгдсэн улсын конгресс яаж бодлож байгааг бид нар харж л байна. Европ парламент яаж бодлож байгааг харж л байна. Бус орнууд яцсан харж л байна. Одоогийн ерөнхийлөгч парламентын засаглалын хуваарийн хооронд нь эргэж харах хэд хэд бий. Нэг нь одоогийн парламент бол хэмжээлшгүй дархлаатай парламент. Хулгай хийж ирсэн ч гэчи тэнцээ сууж гол хууль баталж баригдахаар бол бүр үндсэн хууль өөрчлөн гэд хашгирч бай, цогччих бай гэд одоо ингээд чинь хуульчилчих даа штэ. Халдшгүй дарахгүй тий. Хүнийг дормжилж болно, гүтгэж болно. А тэрний хөдлөө танхимд хэлсэн бол чи хариуцлахгүй яахгүй аа гэд. Гэх мэтэр ингээд их хурл тардаггүй. Өөрөө өөрийгөө тарах нэг механизм би тэнийг биш юм бол тэр чи өөрөө өөрийгөө тарахгүй шүү дээ тарахгүй тэр өөрөө хизээч үл тарах 3-2 хариуцлага үл хүлээх тий тангаргийн хариуцлагагүй ийм их хурлыг бид нар байгуулж авч харин энийг өөрчлөх хэрэгтэй хэр надаас ингээд Монгол төрд нь бас нэг багны төвшилцэж явсан хүү юм да энэ шин нийгмийн тогтолцоо шилжэхэд анхны олон төмний хөгжил бодлын бас нэг сэжүүрийг тэтгэж өс юм гэж үзэх юм бол миний сандлыг биний хэдэн зүйл хэлмээр санагдгийг. Нэгдүгээрт нь төрөө толгойтой болох. Монгол улсын ерөнхийлөгчд төрийн садаа мөчрүүдийн бодлогыг зохицуулах эрх хэмжээг өг. Ард түмэндээ, ард түмнээсээ сонгогдсон төрийн тэргүүний хувьд ард түмэндээ хандаж өөрийнхөө санал бодол дүгнэлт бодлогоо тодорхойлох боломж өг. Энэ үнд бол хууль тогтоох байгууллагын тухай ярихгүй. Жишээлхэд сумдаас эхлээд, дүүргээс эхлээд, аймгаас эхлээд иргэдийн төлөөлөгчдийн хуралд 2-3-аас дээш удаа сонгогдсон хүмүүсээ цуглуулаад тэр олон төмнийхээ хамгийн ихэд хүлээсэн хүмүүс шүү дээ тэр чинь доод шатанда. Тэгээд тэдэндээ тэгээ Монголын ард түмний дэд чуулга гэж ерөнхийлөгч нь төрийнхөө бүх садаа мөчрүүдэн явуулж байгаа бодлогыг зангидаад юу нь болж байна, юу нь болохгүй байна. Энэ нэг олон түмэндээ хэлэх нь үүд хаалгыг нээж өгөөсэй гэж бодож байна. Үндсэн хуулиар уу? Тий, үндсэн хуульд ард түмний дээд чуулган гэдэг тэр одоо зөвшөөрлийн байгууллага байгаад тэрүүн дээрээ ерөнхийлөгч нь сандаа бодлоо хэлээд ингээд тэргээрээ зөвлөмж гаргадаг бол олон түмэн чинь сонгосон улсын хурлын гишүүдийнхээ хариуцлагыг харж дүгндэг болно. Тэгэхээр энэ чинь нөгөө ерөнхийлөгчийн эрхийг одоо хэтэрхий нэмэгдүүлээд нөгөө парламентын засаглалын дээр суучих юм биш үү гэсэн боломжлол байна. Хулгайчтай гэж болгоомжилж байгаа. Тий. А хулгайч биш бол өөрөө ч хийж байгаа ажлыг ерөнхийлөгч олон түмэнд ингээд их хурд маань юм боддог өрөвчөөд ингэж өгнө хэлэхэд буруу юм яах вэ? Тэгэхээр таныхаар бол одоо ерөнхийлөгчийн одоо юг одоо бэхжүүлэх институцийг бэхжүүлэх ёстой гэж та хэлэх гээд байна гэж ойлголоо би. Наад чин тавтолог. За. Тэгээ монголчуудын анхаарлыг хөндөрүүлж монголчуудыг төөргдүүлэхийн тулд дэлхий дээр ерөнхийлөгч засгийн парламент сонгодог парламент хоёр юм байдаг юм. Бид нар парламент руу явбал одоо зөв болно. Ерөнхийлөгчөөгөө доош нь хийв зөв болно гэсэн ийм номлол яваад байгаа юм. Наад чин мунхруулга.
Гэхдээ энэ хоёр их хөрний дунд байгаа Монгол улсад ер нь нэг хүний засаглал бол бас эрсдэлтэй гэж яриад байгаа. Үгүй наадах тийм бас наа чи нөгөө юу хүнд одоо хийхэл хос яриа гэж би хэлий. Аа. Би нэг зүйлийг хэлий. Аа. Дэлхийд төр төрчихсөн олон том хөвчлүүд бий. Тэрний нэг үндсэн хөвчл нь Чингисийн их төрийн үеэс эхлээд дунджилсан төрт ёс байдгийн. Одоо манай хоёр талд байгаа хоёр их гүрэн чинь их Монгол улсаас тасарч үлдсэн хоёр том хэсэг энд байна. Хой талд нь Орос, тэгээд нааша дунд Азийн орнууд байна. Урал талд нь Чингис хааны төрд орж байсан өгнөт хөрш улсууд байна. Орос орчин чинь 62 банд улс байхад нь монголчууд нэгдгэж нэг улс болох нь дэмжиж тусалж идэв хэрэгсэн. Урд гүрэн чинь 12 улс байхад нь нэгдгэж идэв болгосон. Тэгэхээр Монгол дунд нь энэ чинь Монголын төрт ёсны зарчмын олон гол асуудлууд энэ хоёр төрд уламжлагдаж явдаг юм. Гэхдээ бид хэднийг дуурайна гэх тухай асуудал биш. Одоогийн Монголын үндсэн хууль ерөнхийлөгчийн эрх мэдэл хэтрээгүй. Хэтрээгүй. Хитэрсэн гэж үзээд харин багасгах орлого гэж байгаа шүү дээ. Хитэрсэн гэдэг нь юунд дээр хитэрээд байгаа юм? Аа. Хуулинд хориг тавьж болохгүй. Томилгоонд одоо ингэж хорлож байна. Хуулиар санаачилж байна гэж. Аа, тэгээд юунд дээр шүүх засаглалд оролцож байна. Аюулгүй зүйл дээр аж ахуй тодорхой асуудал хэлцэж болохгүй. Шүүх засаглалд оролцож. Тэгээд ард түмний сонгосон ерөнхийлөгчөө тэр дээр хөрөг зураг болгож хувиргаж өмнө нь зулуу барьчихад Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч гэдэг хүнийг бол улс төрчийн хувьд нь тэхийн зогсоол дээр хөөж гаргачихад тэгээд наад талд нь олигархуудаа найрын ширээ засах гээд байгаа шүү дээ Монголоор. Тий. Тэгэхээр энэ үндсэн хуулийн асуудал ярихдаа бид нэг зүйлийг ярих хэрэгтэй. Төрчийн хүн тулгуурчин хүн байдгийн шүү дээ. Төрийн хүн ямар байв? Яаж бэлтгэгдсэн байна? Хэн байна гэдгээс бол А төр маань одоо ямар байдлаар болов хөтэ зэрэг их хурлаа сонгодог хэрнээдгээ бусд нь хэн дуртай нь одоо тэнд өөрийнхөө жүжигт найрад тавьж байдаг юм байна. Төрийн сайдууд аваад үзье л дээ. Салбарын үйл ажиллагааг мэддэг, тэрний зохицуул харга алгоритмыг мэддэг хүмүүс сайд бол тэр салбартаа тус болно. Гэтэл хэн ч хамаагүй хүмүүс гинтл сайд болоод л 4 жилийн хугацаанд 76 гишүүн мөн баруг бүгдээрээсээ ээжилж хийх гэж оролддог ийм байдлаар хөрлөө шүү дээ. Тий, дараагийн ээлжнийхэн хоолд орсон. Дараагийн ээлжнийхэн хоолд орсон. Тий. Тэгээд сүүлийн одоо би чи 17-д хөрөнгөөсөө надаас хойш 15 хөрөнгөөсөө одоо 15 дахь нь ажиллаж байна л да. Сүүлийн 30 жилийн хугацаанд. Тий. 92-оноос хойш. Тий, 92 оноос хойш. Аа. Тэгвэл тэр энэ чинь нэг засгийн газар үндсэндээ 2 жил хөрөхгүй юм уу? Ингийн тэмээний хээл хүлээх насгүй засгийн газрууд төрийн тогтургүй байдал бий болж эхэллээ. Тэгэхээр сая бол давхар дээлийг одоо ингээд чөлөөлчлөө шүү дээ, тийм үү? Тэгэхээр нөгөө давхар дээлний ковидыг аваа ячингууд одоо баг бүх гишүүд нь сайд нар нь давхар дээлтэй байж болохоор болчлоо. Энийг дагаад их хурлын гишүүдийн тог нэмэхгүй бол бас ингээд парламент засгийн газрын хоорондын харьцаа алдагдах гэдэг нь гэсэн асуудал байна. Та нар ингэж л хараад байгаа. Гэтэл нэг юм яг цаадад нь харахгүй. Үндсэн хуулийн чинь тэр шийдвэр гаргахтаа үндсэн хууль үндсэн хуулийг зөрчсөн байна гэж шийдвэр гаргалаа шүү дээ. Аа. Нөгөө дөрвөн засгийн газрын дөрвөн гишүүн сэлгүүг нь засгийн газрын гишүүн байж болно гэдэг чинь нөгөө үндсэн хуулийн үзэл санааг зөр. Үндсэн хууль үндсэн хуулийг зөрчинө гэж юу гэдгийг. Аа. Тэгэхээр үндсэн хуулийн тэрцүүд өнөөдөр улс төрийн бялдуучил явуулж байгаа нь ил байгаа биз дээ. Аа. Тэгвэл нөгөө талд нь 17 оноос 19 хүртэл үндсэн хуулийн өөрчлөлт ярихдаа давхар дээлийн асуудлыг гол асуудал болгож ярьж байсан улсууд чинь одоо ард түмэн тэднээс асуух хэрэгтэй. Та нар хэзээ үнэн хэлсэн юм бэ? Тэгэхэд үнэн хэлсэн юм уу? Эсвэл одоо бүхсэдүүд их хурлын гишүүд байх ёстой гэж сууж байхдаа та нар үнэн хэлээд байгаа юм уу? Одоо ингээд төрөөчийн үндсэн хуулийн өөрчлөлтний зөвлөх зүйлд байсан хүмүүс жигтэй ихэн уран гоё зөв мэрэгэн үгэл хэлж байна л да. Телевизээр ярьж байхын сонсоход. А тэр үед та нар юу хийж байсан гэж асуух хэрэгтэй. Хамгийн муухаар статистикийн шинжил ухаан нэг ашигласан. Би өөрөө статистикч болохоор юм бүр зүрхнээсээ дургу хүрдэг. Санамсаргүй зөвөрөөр ард нийтийн
сандлыг авч байна гэдэг 1500 хүнийг үндсэн хуулийн тухай ойлголт байхгүй мэдээлэл дутмаг тийм хүмүүсийг цуглуулад 3 минутын дотор тэр улсуудыг ятгаа сандлыг авч байна гэж өдөөвөл туулзалт хийлээ гэж. Ингэж арт түмнээ нийгмээ доромжилж үндсэн 49-ний үндсэн хууль яг үнэндээ бол хилцэх асуудлаа урд нь олигархуудын захиалгаар хайрцагдсан олигархууд халдж болохгүй тэдний одоо хохироож болохгүй гэдэг. Одоо жишээлбэл байгалийн баялаг тухай залтаа үндсэн хуульд орсноо 6-аг 2-ыг аваад үзэл тээ. Байгалийн баялаг бол төрийн өмч төрийн өмчтөрс нийгмийн өмч мөн гэдэг. Гэтэл номоор хуудаар төрийн өмч гэдэг чинь нийтийн өмчийн нэг хэлбэр. Нийтийн өмч дотор төрийн өмч дотор нийтийн өмч байна гэж үндсэн хууль батлаа бидний. Өөрөөр хэлбэл Монгол хүний ойлголт дээр авч үзэх юм бол мал гэхэд дотор нь хонь байна, хонь гэхэд дотор нь мал байна гэж хэлдэг юм. Ингэж арга түмэ дөрмжүүлсэн шүү дээ эднэр. Тэгээд тэрний чинь үрдэн өнөөдөр нүүрснээ хулгайгаар гарч байгаа юм. Нүүрснээ хулгайгаар. Сүүлийн 20 жилд Монголын дотоодын нийт төвтэй хүн борлуулалтын үнээр 42 дахин өсч. А гэтэл бид үнээр өрхөө борлого нь 3 дахин өсч. Энэ хооронд чинь 14 дахин илүү мөнгөний өсөлт явсан байгаа үү тийм ээ? Тийм ээ. Мөнгөний өсөлт. Мөнгөний бодлого гэдэг бол төрийн бодлого гэдгийгсэн бодлого. Гэтэл их хурд энэнийг өөртөө хамж яваад одоо банкыг бие мэдэн мөнгөний бодлого бие явуулгаа жил бүхэн мөнгөний бодлого хэлцээд баталдаг шүү дээ. Үнийн чанартай сүүлийн 20 жилийн энэ их инфляци завхарл бол их хурдын өөр нь бүтээн шүү дээ. Их хурл мөнгөний бодлогыг барина гэдэг бол яг амьдрал дээр жишээж энгийн үгээр хэлэх юм бол нөгөө гүнд хайртай морь гэсэн үг. Угаас сахтал утсан юм тийм чинь гүний араас дагаад явхаас өөр юу хийж чадах вэ? А их хурл өөрөө олигархуудад боомлоочсон. Тэднийхээ гарт байгаа юм чинь тэр санхүүгийн капитал, тэр мөнгөний бодлогын асуудлыг бол зохицуулах чадвар инфляцийг араа шогшоод жил инфляцийн 1% тоонд багтаана. Өөрөөр хэлбэл 9.99% инфляц хүргэнэ гэсэн хууль гаргаж явахаас өөр яад гэднэр. Ингэж байна. Төрийн бодлогыг зангидах хэрэгтэй. Шүүх засгийн гэдэг чинь одоо мариудгүй чумдаан болчиход байна. Янз бүрээр оролдож байна. Одоохон шүүх засгийн нь төрийн гэхээс илүү бараг олон нийтийн байгууллагууллаа шүү дээ энэ чинь. Шүүх зөвлөлөө тэндээ сонгоно, төлөвшүүлэх юм бүх юм чинь. Тэгээ одоо их хурл үндсэн хуулийн төсөөхөө байж байгаа харагд. Ямар байдалтай байна. Тэгэхээр шүүх засгадаа ингээд уудан татах тухай асуудал бол өөрөө шүүх засгийн нэг хийж чадахгүй юм байна. Өөрөө. Энийг ард түмний хяналт оруулж байж л хийнэ. Тэгэхээр ерөнхийлөгчийн эрх мэдлийг хэтрэх нэмэх гэж их айл сандрахаас өмнө ерөнхийлөгч хийх ажлаа хий. Чингис хаан төрөө байгуулахдаа өөртөө хоёр үүрэг гүйж авсан юм. Хоёрхан үүрэг. Нэг нь Чингис хааны тангараг. Би хатаас болж төрийг бэхлэн цах хий. Хоёр дахь нь би аргамжаа болж улсыг барин хатууж суугч. Өөрөөр хэлбэл төрийн тэргүүн гэдэг нэг талд нь төрөө бэхэд нөгөө талд нь үндэснийхээ эв нэгдэл баригсан. Төрийн тэргүүн нь хоёр үүрэг. Бид ерөнхийлөгчийн тухай одоо юу гэж ялчнах нь байгаа бүх юмыг ярьж байна. Гэвч энэ хоёр үүргээс л ерөнхийлөгчийг холдуулах гэж оролдоод байгаа юм шүү дээ. Намуутан хуулийг баталж чадахгүй байна. Хийж чадахгүй байна. Нэг улс төрийн нам зохиосон улсын хурл энийг яаж хийх юм бэ? Энийг чи ерөнхийлөгч барьж хийх ёстой. За. Үндсэн хууль гэдэг чинь Монголын төрийн суурь. Суур хуулиа ерөнхийлөгч нь толгойлсон тэр хорон юм уу, тэр комиссн юм уу, зөвлөлийн юм уу гараад ард түмнтэйгээ зөвлөж байгаад ард түмнийхээ бүх нийтийн санал асуулгаар үндсэн хуулийг өөрчлөх юм бол наа чи хуулийн зөвшөөрөгдөн. Тэгэхээр улсын хурлаар хилцэж одоо үндсэн хуулийг өөрчлөх асуудлыг бол таараа өөрөөр хараад байгаа юм байна тийм үү? Гэхдээ тэгтээ энэ өнгөрсөн хугацаанд яг өнгөрсөн 19 оны өөрчлөлтийг бол их хурл батлалаа шүү дээ. Нөгөө жидүүгийн хэрэгт холбогдсон хэд чинь. Үндсэн хууль хулгайч үндсэн хууль батлаа сууж байна шүү дээ. А одоо бол нүүрсний хулгайчд дахиад батлах нь нэг үндсэн хуулийг.
Тэгэхээр ингэж боломгүй байгаа. Тийм болохоор сонгуулийн үндсэн хуулийг өөрчлөн байрна гэж энэ бол нүүрсний их хурлд байгаа нөгөө нүүрсний хулгай сэжигтэнгүүд маань эргэл үндсэн хууль аа. Тэгэхээр таны хар бол үндсэн хуулийн өөрчлөлтийг бол ард нийтээсээ санал асуулга явуулаад тэр санал асуулгын үр дүнгэл улс их хурлд шууд өмгдөөгөө батламжлах хэрэгтэй гэж хэлэх гээд байгаа юм тийм үү? Наад талд нь тэр үндсэн хуулийн төсөөлч боловсруулахтай. Ерөнхийлөгчийн толгойлсон үндсэн хуулийн өөрчлөлтийн хороо юм уу тэр зөвлөлдөх хороог нь тэр нь боловсруулаад их хурлдаа оруулаад зөвшөөрч хэлэлцээ тэрнийг дотроо ард түмнийхөө өмнө тавиад ард түмэн сандлаа өгөөд авахын аваад орхойн орхоо тайлбархын тайлбарлаад дахиад их хурлаараа хэлэлцээд тэгэл ард түмнийхээ санал асуулгад оруулна гэсэн үг. Тэгэхээр та 1990-92 оны хооронд Монгол улсын ерөнхий сайдаар ажиллах хугацаанд тухайн үед одоо нийгмийн бүхэл бүтэн тогтолцооны шинжилэлт хийгдчихсэн тийм үү. Тэгэхээр төлгөөт эдийн засгаас одоо зах зээлийн эдийн засг руу энэ шилжихэд ер нь шийдвэр гаргахад ер нь хэр хүндрэлтэй байсан? Хамгийн хэцүү шийдвэр ямар шийдвэр байсан? Тогтолцооны өөрчлөлт гэдэг нь хувьсгал гэд нэрлэдэг л дээ. Тий. Тий. Доктор хувьсгалын тухай асуудал юм. Би чинь 90 онд монголчуудын түүхийн олон зуун жилийн турш хүсэж мөрөөдсөн тусгаар тогтмол өрөн гэрхээ өрөн гартаа авах тухай асуудал нийгмийн байгууллага өөрчлөлтөх тухай асуудал дэлхийд дээр монгол өөрөө нээлттэй харилцаанд оролцох тухай асуудал энийг шийдчих юм шүү дээ. Тийм болохоор монголчуудын дэмжлэг улс төрийн дэмжлэг тэр үед бол хүчтэй байсан тийм нэг одоо бол ашиг сонирхлын янз бүрийн зөрчлөлт гарч ирээд төр засагт бол харин ажиллахад нэлээ төвөгтэй болж гэж боддгийн. Төвөгтэй болж. Тэгээ тэр үед гадны компаниудын хөрөнгө оруулалтын сонирхол гэдэг юм Монголд байгаагүй шүү дээ. Тэгэхээр тийш идэхэд л тийм. Хоёр хөрштөгөө одоо жишээлбэл одоо ингээд харилцаагаа сэргийх асуудал дээр ямар хоёр хөрштөгөө бид нэр харилцаагаа муутгаагүй. Хин энэч муу хөлөөгөө хятад коммунист гэдэгтэй коммунист нөмтэй Оросд бол 90 онд Горбачёв толгойтой зөвлөлт холбоотлосон коммунист нөмтэй зөвлөлт холбоотлосон гэж байлаа шүү дээ. Бид харилцаагаа муутгахын алхмыг Монголын зүгээс хийгээгүй. Ямар ч алхам хийгээв. А бид нар боломжийнхаа хэрээр хөвлөсөн үргээ бийлүүлээд дотоод асуудлыг өснө шийдэхэд л явж ирсэн. А гэхдээ өнөөдрийн Монголын нийгэм бидний 90 онд зорьсон нийгэм өнөөгөө бий биш гэж хэлнэ. Тийм үү. Биш. Зам нь гажуудсан гэсэн үг үү? Ажийн нийгэм бод ерөөсөө өмчөөсөө хамаардлаа. Бид төрийн өмчтэй нийгэм байж байгаад чөлөөт нийгэм рүү шилжиж гисэн. Тэгвэл 91 онд батны 90 онд батлагдсан өмч хувьслын хууль гарч ирнэ. Үйлдвэр ачхын гадруудыг хувьчлахад хамт олон давуу үрхтэй гэсэн хуулийн заалт байсан шүү дээ. Хувь эзэмших үү? Тий, хувь эзэмших. Аа за, тухайн үйлдвэр ажиллаж. Тэгээд зэр эрхийн бичиг гаргаад чинь хөх тасалбар 7000 төгрөгний өтер чинь 14 төгрөгийн төргөө үндсэн хөрөнгө нийт 22 төгрөгийн төргөө үндсэн хөрөнгө хувьчлахаас 14 төгрөгийн мэгэл хөх өчгөр хувьчлагдаг чинь тэр. Тэр нөхцөлд бол Монголын аж ахуйн нэгжүүд ажиллаж байгаа хамт олон үйлдвэрийнхээ хувьц эзэмшигч гол хүч болоод тэгэл үйлдвэрүүдэд явах уу унах уу гэдгийг өөртөө шийдэх тэр замаар явах байсан л да. Гэтэл нөгөөхөө 93 онд өмч хувьчлын хуулийг хүчингү болгож хаяад дуудлах хөдөлгөөр өмч хувьчин нэгэд орохтой чинь зэрэг тэгэл нөгөө төрөөс төрсөн төр өмчлүүд нь ойвордож аваад ингээд энэ капитализм зам руу орсон хэрэг нэгд. Хоёрдугаарт нь тэр үеийн бидний зорж байсан нийгмийн улс төрийн тогтолцоо бол манай үндсэн хуульд хүмүүнлэг, иргэний, арчилсан нийгэм гэсэн тэр том явдал байсан. Тий. Арчил гэдгийг бол бид нэр ард түмэн төрөө өрх барих ойлголт гэж ойлгож байсан. Гэтэл одоо олигарх төр өрдөг очлоо. Тийм болохоор би 90 онд зорж байсан зорилт бол гажуудсан. Хүчтэй гажуудсан. Одоогийн Монголын нийгэм бол олигархуудын ойрхолтой зэрлэг капиталист нийгэм. Энэ замаар бид нэр явахгүй, энэ замыг өөрчлөх ёстой гэсэн юм л итгэл үнэмшилтэй. Өөрчлөхийн тулд одоо үндсэн хуулинд өөрчлөлт тодорхой хийх хэрэгтэй гэж таа. Тэгвэл төрөө ард түмнийхээ хяналтанд өгөөч дээ. Төрийн чинь бүх садаа өмчөр ард түмэн шүүдэг болов. Ард түмнийхээ сонгосон хамгийн
эрхтэн чадвартай субъект чинь ерөнхий л өгч их хурдын гишүүн үгийн чи 10 хүрэхгүй хувийн 50-аас дээш хувийн санал авсуулсан ч үгүй. Тэгэхээр сонгуулийн тогтсон ямар байх ёстой гэж харж байна та. Сонгуулийн хувьд. Манайх одоо ингэж байгаа. Эсвэл бор процесс эсвэл мажоритар эсвэл холимог. Ердөө энийг яриад ингээ дунд нь бодлуулаад байгаа. Аха. Тэгэл за пропорционал гэдэг аа. 35 ном 76-аар суултан дээр төвшүүлэх чинь 35-76-аар үржүүлэх нь 2500-аад хуудас болноо тоо. Аа. 2500 хуудас материал юм харж байж хүн санд өгөх болох нь шүү дээ. 500 хүний нэр үү яхад тий. Тийм үү. Тэгээ миний өөрийн ойлголтоор энэ мажоритар систем, профессионал систем хоёрыг зөв хослуулахар нэгдүгээр мажоритар системийн 76-аараа ингээд хүний нэр дэвшүүлдэг намууд. Тэгээ 50%-аас дээш санал авсан нь их хурд орж ирэв. А 50% санал авч үзээгүй тойргуудыг дотор нь тэр сонгогчдын тоогоор нь сонгууд орсон намуудаа авсан сандар нь хуваагаад тэр 50%-аас дээш гараагүй санал тэдэнд хуваагаад өгч. Тэгээд хамгийн гол нь тэр намууд нь тэр сонгууд орсон 76 хүнээс эхнээс 51-оос дээш хуваа сонгогдсон шууд ор. А дараа нь өөр тэр үлдсэн хуваахад хэдэн хувь хэдэн хүнд ирэх ирж байна. Тэр санал авсан тоогоор нь тэр нэр дэвшигчтэй. За чи 49% авсан юм байна. Орх нь аргагүй чи 37% авсан юм бол орх нь аргагүй. За чи 25% авлаа ч гэдэг гисэн. Тэгээ тасдагчлаа уучлаарай гэдэг. Ингээд олон төмнө танил болсон хүмүүсээ уруулахгүй бол пропорционал системийг хэрэгсэн төрүүчийн завхарлаа давтаж болохгүй. Төрүүчийн завхарл байсан. Хинч танихгүй номын дарга нарын одоо талын хүмүүс байсан. Гэхдээ номын дарга чинь сонгууд орохгүй үлдчихсэн сүлд нь өөрөө гүйж гарч ерөнхий сайд болох нь шүү дээ. Одоо чи ерөнхий сайд болох гэж мөрөөдөж байгаа намын дарга олон Монголд. Ганцхан ардын намын дарга биш. Тэгээд ийм байдалтай байна. Тэгэхээр их хурлын гишүүдийн тоог нэмэх асуудал дээр та юу гэж харж байна? Би болохгүй энийг өнгөрсөн өөрчлөлтөө үл хэлж байсан. Одоо 76 гаваад үз. 20 хэдэн хотоос ус нь хөдөөнөөс байгаа үздээ. Тий. Сонгогчдынхаа байршлыг аваад үз. 50% өлөө нь хотод 50%. Тэгэхээр их хурлд чинь нийгмийн чинь төлөөлөл жигд биш байна. Энийг жигдрүүлэх үүднээс их хурдын гишүүдийг нэмж болно. Гэтэл манайхан ч аваач 108 90-ийнтэй маанийн тоонтер гэж сонгорж байгаа тэгээ нэмж чадаагүй шүү дээ. Уг нь нөмхөн зүү, нөмхөөс өөр арга байхгүй. Тэгээ 108 байсан зүгээр гэж юу? 108 биш л дээ. Пропорционалар яг хотын сонгогч нь хэд вэ? Хөдөөнийх нь хэд вэ? Хөдөөнийх нь хэдэн нэр тойрогт нь хэдэн хүн байна? Тэр хэмжээгээр харагдаад хотынхоо гишүүдийн тоог нэмээд өгөхгүй л одоо 150-аар шууд яриад л байна. 152 гэдэг 76-аа 2-оор үржүүлээ. Тэгэхэд 2-оор үржүүлэхэд л их хурд авилгач байхгүй болоод яг шууд дургуулна гэж дахиад ард түм нэмэж байна. Дахиад мунхруулж байна. Яаж хандгүй юм бэ нэг одоо? Одоо хохирж байгаа уусууч хотын өргөдгийн чинь санал их хурд ороход бэрхшээлтэй байна шүү дээ. Гэхдээ маш их гэгдчихэнтэл л тоо. Тийм болохоор хотынхоо гишүүдийн тоог хөдөөний хэдэн сонгогчд нэг хүн өгч хоттоо тэр нөхцөл бүрдүүлээд өгөөч тэй гэж хэлдэг. А парламентын хоёр танхимын хувьд бол хоёр танхим байх ёстой. Хоёр танхим байх. Хуучин ардын хурал одоо ингээд бах хурал гэдэг шиг үү? Хуучин ардын хурал чинь байнгын ажилгаатай биш парламент. А тэр ардын хурлын төрөө хяндаг нэгдгээр зангид тэр бодлогыг би тэр ерөнхийлөгчийн ивэлтор явуулдаг үндэсний дээд чуулганд өгөөд жилд нэг удаа сугалж зөвхөн зөвлөмж гаргах шийдвэр гаргахгүй зөвлөмж гаргах тийм байдлаар. Тэндээсээ баг хурлаа сонгоно гэж байна. Аа тэгэл их хурланд бол сонгогдгоороо сонгогдно их хурлан. Тэгэл их хурл дотроо нэр дэвшүүлэхдээ тэдэн хүн дээд танхим тэдэн хүн доотын. Аа тэгээ энэ хоёрынхоо сонгогдох хугацааг зөрүүлэхгүй бол Монгол төрчин нэг 4 жил тутам годроотдаг болчиход байгаа үү дээ тий. 4 жил хүрэхгүй одоо засан газар нь бол 1.5 жил байна. Засгийн газар нь түргэн годор. 4 жил болоод их хурд чинь нэг мэт чинь толгоноор нэг мэт чинь
doşağa tırsın emel ödülttöğar nı ergildiğe doğar. Энэ мухадрас хот гаргахын тулд дээд доод танхимынхаа сонгуулийн хугацаа зөрүүлэх хэрэгтэй байхаа. Энэ бол зүгээр энгийн техникийн асуудал шүү дээ. Тэгээ одоо юмний үн өсөд энэ. Тэгээ энэ валютын ханш одоо ингээд хяналтаас гарчлаа. Тэгээ энэ валютын нөөц олдохгүй хомсдод хэцүү байна гэдэг үр төлөөд ингээд одоо нөөцгүй үлчэх гээд байна гэлийн. Та ер нь өөрөө ерөнхий сайд гэсэн юм энэ асуудал дээр ямар харамжтай байх ёстой гэсэн гэж харж байна. Тэгээ ер нь юмний үнийг өсөлтийг зогсооёг үлдэн штэ. Зах зээлийнхээ хангалтыг л сайжруулах хэрэгтэй. Аа. Хангалтыг. Барааны хангалтыг. Барааныхаа хангалтыг. Аа. А тэгхгүйгээр ингээд мөнгө эргүүлж татна гэдэг нь бол маш хүнд тэг бэрхшээлтэй. Гаднаас мөнгө татдагдахгүй мөнгө тий. Татдагдахгүй мөн. Аа, манайх нь одоо байдлыг байгаа байдлыг аваад үзэхэд дэлхийн нөхцөл байдлыг өөрчлөснөөс сулаад одоо бараа маань Орсын нутгаас Европ руу бараа тотож авахд хүндрэлтэй болох нь тэгэл тойрвол тэнжээнээр авах нь логистикч өөрчлөгдөж байна шүү дээ. Тэврийн зардлыг эрсдэг. Тэврийн зардал их болж байна. Тэгээ манайх нь дотроо бодлоод ингээ чингэлгээ тотож авах чадахгүй үнэн нэмээ сууж байдаг. Энэ мэт хүчин зүйлүүд нь бол гэхдээ чихэд Монгол орн өнөөдөр мах гэхэд 17 мянган гарын дээр сууж байх хэвээр юм. Гэтэл малчтаас ямар үнээр авах вэ? Гэрлийн 60,000 авж байгаа шүү дээ. Тэгээд 17,000. Гэхдээ энэ дотроо хийх юмаа хийгээч. Энэ олигархуудаа хазаарлаач, бодооч. Хийх юм маш их бий. Гэхдээ энэ үндсэн хуультай нэ хутгаж заваарлах хэрэггүй. Энэ чи үндсэн хуулийнхаа хүрээнд хийх ёстой мэг хийдэг төр засга байгуул. Ер нь засаг байгуулах гэдэг нь шүү дээ. Саад уж сайд томилдог бол ёо. Ачхуд тарга биш дарга томилдог бол ёо. Шүүхэд шүүсч биш шүүгч томилдог бол ёо. За тэгвэл ажил чи яваад үг. Та өөрөө 90 онд ер нь хэр хэмжээний данстай улс орны хүлээж авч ирсэн юм бэ? Ямар данс? Гэхдээ одоо тэгэл улсад чинь тодорхой хэмжээний нэг санхүүгийн хөрөнгөтэй байгаа шүү дээ тий. Одоо За яг одоо ерөнхийдөө улсын хөрөнгө гэх юм бол чинь Монголын төрийн дотоодын нийтвүтэй өгөх юм бол жилийн 8 тэрбум төгрөг. 8 тэрбум төгрөгийн ханшаар л да. Тэгээ орчин байдал одоогийн байдал шилж болох юм бол яг би бодоход бол 8 их 80 төгрөг гэж хэлэх юм бид одоохосоо 5 дахин баг ийм хэмжээнд байж байна. Тэгээ экспорт гэдэг бол 586 сая шилж хөрөө бил. 586 сая доллар гэсэн үг тий. Ааха, нөөцтэй. Экспортоос 130% илүү экспортоос. Өөрөөр хэлбэл 500 сая шилж хөрөвлийн экспорт хийгээд дээр нь нэмээд 700 сая шилж хөрөвлийн зээл авч амтэрдэг ийм Монгол байлаа энэ Монгол. 11 сая шилж хөрөвлийн өртөө гэхдээ яг тэр бол өөр байсан гэдэг. А дотоодоо эргэлдэж байгаа мөнгө бол улсын хэмжээний 2.2 тэрбум төгрөг байлаа. Аа. Одоохон нь 2.2 их найдан. Хүн амын гар дээр 748 сая төгрөг эргэлдэж байлаа тэр үед. Тэгээ одоо 748 тэрбум төгрөг гэж хэлэх юм бидээ гэх мэт юм. А гадаад худалдаа бол алдагдaltaй. Гэтэн төрөөм би хэллээ. Их хэрэгэлж байгаа юм аа экспортоос 130% доос. Хараа турны юм л жижиг гэдэг шүү. Гэхдээ нэг зүйлийг би хэлэх ёстой. Одоогийн Монголын эдийн засаг бол маш цомхон. Чадвартай эдийн засаг. Монголын одоогийн эдийн засаг өөрийн өртгөөс 43% хоригдлттай юм шүү дээ. Яа за тийм. Өөрийн өртгөөс 43%. Гэхдээ дотор наваад үзэх чинь уул уурхайнууд нь өөрийн өртгөөс 86% ашигтай. Боловсруулах үйлдвэрүүд нь 22% ашигтай. Тэгэхээр чи хэн боловсруулах үйлдвэрүүд хөрөнгөрүүлт хийхэд уул уурхай хувьцаа авах хөдөл хөрөнгөрүүлт нь авч хөрөнгөрүүлт хийхэд бодно үстэй. Төрийн буруу бодлого чи явууч хав нөө эдийн засгийн чөлөрлөд нь штэ. Монголын эдийн засаг бол ингээд мэдээж хүүхэд олонтой, хөгшөд олонтой нэг эмнэлэг сургууль гээд зарах зардал ихтэй. Энэ бүхнээ санхүүжүүлээд өлтөхөд Монголын эдийн засаг дотоодын нийт төвтгөнөөх 25% тэнц хоригдлол
үүсгэж чаддаг. Энэ бол маш сайхан эдийн засаг. Энийг удирдах чадахгүй байна. Тэгэхээр одоо төрийн зохицуулалт хэрэгтэй гэдэг байгаа маань үнийг яаж барих вэ? Үн барих боломжтой боломжгүй гэж маргаад ах юм та юу гэж харж? Тэгэхээр төрийн зохицуулалт гэдэг бол гаднаас барай авчрах, зах зээлийн хангалтаа сайжруулах асуудлаар эхлээд бодох хэрэгтэй. Аа. Логистик бодоо. Одоо Монгол логистикийн асуудал хариуцсан төрөө юм байна уу? Одоо зам тэр ямыг л гэж харагдав. Одоо сая Чингэлгээ татхуулсан чинь Чингэл гацаад улсын хэмжээгээр Чингэл уулах ганц төхөөрөмжтэй сууж байлаа шүү дээ. Тий. Уу юугаар хэтэрсэн юм хийж байсан. Төхөөрөмж байхгүй шүү. Тий. Тий. Тэг чишээ. Тэгэд хятадын одоо төхөөрөмжийг түрээсэлдэг гэсэн үнтэйгэр. Тэгэд ийм арчаагүй байдал, ийм арчаагүй байдал. Аа. Тэг одоо нүүрстэйхтэй тэр чи одоо би мэдэхгүй юм төрөө гашуу цоо төр 20 хэдэн километр 27 км газар нүүрстэйхэд одоо 500 доллар дээл гэдэг юм. Тий. Гэхдээ хачаа чим яриад яхан бүгд тэр энэ чи төр нь хийх ажлаа хийгээд хийхэд тулд ажлаа мэддэг сайдуу тавиачтэй би тэгж л хэлмээр байна. Аа. Таны үед ер нь сайд нар хэр ер нь чадвартай байсан? Нилээн одоо босго өндөртэй байсан баг. Манай засгийн газар 16 гишүүнтэй байсан. Аа. 3 шатар сайдтай, 20 сайдтай, 4, 12 сайдтай. Аа. Одоо тэр 16 хүнээс яг нь ертөнцийн мөнх усыг одоосын чадсан ба пор өдр ард нар очиод Баяр Батрыга 4 нь байхгүй болдлоо тоо тийм. Тэгэд одоо 11 нь Монгол улсын гавьяат гэсэн эрхэм цолыг авч байгаа. Манай засгийн газрын 16 хүнээс 9 доктороос академич хүртэл эрдмийн зэрэгцэлтэй улсууд байсан. Салбараа мэддэг. Салбараа мэддэг. Хинтэн ч юу ч ярихад ерөнхий сайдаа толгой нэмнөхөөс ерөнхий сайдаа толгонод үг дагадаг улсууд биш над болчих. Тэгэхээр одоогийн засгийн газар маань шадар сайдын институтуудаа алгуулж очиход. Аа. Тэгээд энэ нэг аж шуурхай ажил хариуцсан хүнийг шадар сайд. Тэгээд энэ сайдуудаа ингээд мэрэгжлийн маш улсууд тавд ажиллах хэд чадахгүй байна шүү дээ. Би харамсдгийн үү гэдэг. Төрийн өмчит компаниудыг одоо ингээд алдагдлыг багасгахын тулд одоо цомгтгож эсвэл зарим татан буулгах нэгтгэх асуудал яригдаад байх шиг байна та юу гэж. Янц бүрийн асуудал байхад байхад л жишээлбэл 5 толгойгоо тэнд нэг компани ажилтныг дээдталд нь эрдэнэс 5 толгойгоо нэг юм гараад тэрний дээдталд эрдэнэс Монгол гэдэг нэг юм гараад ирхийн ингээд сод яц суух орондоо тэр 5 толгой компани төрийн өмнө ажиллах хариуцдаг төрийн өмчийн компаниудаа захиардаг нэг л төвтэй байвал яасан одоо төрийн өмчийн компани чинь нэг нь ерөнхий сайд захирагддаг ханд үүргэдэг тийшээ нэг нь хэрэглэх газар захирагддаг ханд үүргэдэг нэг нь сангийн яамн захирагддаг нэг нь тэр салбарын яамн захирагддаг гэх мэтэр ингээд хачим байна л шүү дээ чи. Энийгээ цэгцлэх хэрэгтэй. Олон толгойтой байгааг л нэгтгэх хэрэгтэй гэж. Олон толгойтойгоос толгойгүй гэж байхад толгойгүй. Зөвхөн хэнт ханд үүргэхгүй л гэдгээр л ялгарч уусахос. Одоо ингээд төрийн өмчийг л задлал бол төрийн өмчийг байхгүй бол бүх сайхан юм сайхан болно гэж байна. Төр гэдэг муу менежер байж болно. Уган сайн байх ёстой сайн байж чадна. Агтл муу байгаа нь бол харуулдаг. Гэхдээ төр бол нэг субъект. А хувийн өмч гэдэг бол монополь тогтоосон нөхцөлд төрийн өмчийн монополиос 10 дахин дор байдаг. Миний ерөнхийс байдаг ч гадны хэрэг гэдэг үү. За та нар нь хувийн өмч монополь тогтоохоос л болгоомжлоор. Монголын эдийн засаг жаахан болохоор бүх салбарт өнөөдөр ил дод монополио тогтцоход байна. Нефтийн ил үйлчлэг гэсэн, гур илчлэг гэсэн, мах ачглаа гэсэн бүх юм дээр ч монополиудын ингээд хуваар ирсэн, хуваар тогтцоход байхад. Өнөөдөр бага ганц хоёр уурхаага оо хоёуд өгөх сайхан болно гэдэг их хурд хачин гоё ярьцгааж байна. А тэр хувийн өмч монополь гэж ямар байдгийг бол би чи хангалттай харлаа шүү. Тэр чин Монголыг баялагтай, газартай, хүнтэй худалдаж чаддаг юм гэдгийг бид нар харлаа шүү. Одоо нүүрсний асуудал ингээд төр засаг их хурд дотор нүүрсний хулгай чинь бий болчихлоо гэдээ яриад байна шүү. Тий. Энэ хулгай хил дээр гарсан юм бол Монгол улсын хөлийг мянган мянган тонн нүүр сацсан, мянган мянган машин нэвтэлж гарч байсан бол наачин
үндэстэн давнсан мафиоз бүлгөл зохион байгуулалтын гэрд хэргийн бүлгэлийн үйл ажиллагаа сухалцаад байна шүү дээ. Энийг яагаад ярихгүй вэ? Яг хоёрчлал хамтарч шалгаж байгаа л гээд байгаа л да. Шалгаж байгаа. Гэхдээ дотор хөрт тийшээ урд талд харахаас нь өөрөө хараач дээ. Хоосон нүүрстэй машины хоосон гэж үчээд гаргаж дээрээс хин шийдвэр өгсөн. Тэр жолооч өөрөө би гар наваад гараа дахиаггүй шүү дээ. Гадийн зөвшөөрөл өгсөн. Хэлийн цэрэг байсан, таг нуул байсан. Энэ хүмүүс чам байсан. Юу хийж байсан? Гэхмэтээ асуудал. Тэгэхээр төрийн оролцооны тухай асуудлыг үндсэн хуульд их зөв тодорхойлохоор. Юм бүхэнд оролцох хэрэггүй. Одоогийн Монголын эдийн засгт бол төрийн жолоодлого үнэхээр хэрэгтэй. Төрийн бодлого жолоод. Тэр нь бол үнэхээр дутагдж байна. Төрийн удирдлага төлөвлөлт хэрэгтэй. Хэм хэмжээнд хэрэгтэй. Бүх нийтийн хамарсан хуучин төлөвлөлт байж болохгүй. Тэр нь байхгүй байна. Өөрөөр хэлбэл чөлөөт зах зээлийн зарчмаар явуулах гэхээр бас болохгүй гэж хэлдэг. Монгол чөлөөт зах зээл байхгүй. Одоо манайхын чинь гад Адам Смит гэдэг ухаант 1776 онд далдгаар гэж юм ингээд бүх юмыг зохицуулчихдаг юм. Тэр нь бол ингээд ном ярьдаг. Үнийг барих боломжгүй гэж ярьдаг. Адам Смит ч өөрөө тэр том ёдлоо гаргахдаа чөлөөт эдийн засгийн нөхцөлд гэж гаргасан юм. Чөлөөт эдийн засаг гэдэг чинь өрсөлдөөнтэй эдийн засаг. Тэнд чи олон компаниуд хоорондоо өрсөлддөг компани. Монголын зах зээл өчүүхэн зах зээл хэдэн олигархад хувааж авч ноёрхоо гүйцээ. Өрсөлдөөн байхгүй. Өрсөлдөөн байхгүй. Монопол. Тэгэхээр энэ дунд төрийн зохицуулалтын онцлог гэж юм гарч ирэх ёстой. Энийг бид нар олоогүй явна. Одоо жишээлбэл одоо энэ бензин мах гурилын үнийг барих гал нэлээд оролдож байна. Тэгээд боломжгүй ингээд өсөл байна л та. Тэгээд ингээд төгрөгийн ханш ингээд унаал валютын ханш эрс өсөд байгааг ер нь төгрөгийн ханшийн үн гаж байгаа юм. Төв банк бодлого оновчгүй байна уу гэж хараад байгаа шүү. Төв банкыг хараагаад байгаа. Гэтэл Монголын эдийн засгийн чи бүх суурийг нь одоо санхүүгийн капитал, мөнхүүд капитал барьж байгаа шүү. Санхүүгийн банк ус санхүүгийн байгууллагын чи жилийн хүн 180% хурж байна. Наад банкуд чи үндсэн хөрөнгөний илэгдлийн шимтгэлээр ингээд байгуулсан фондуудаар пассив үүсгэж чад байгаа мөртлөө хадгаламжийн иргэдийн хадгаламжтай адилхан хүүтэйгээр хөрөнгө оруулалтыг санхүүжүүлж байна. Тэгээд Монгол банк бол одоо ингээд ханшиг байхын тулд одоо мөнгөний бодлогын хүүгээл өсгöd байна л да. Энэ нь ер нь хэр оновчтой арга вэ? Инфляц хинт хэрэгтэй байдаг юм. Гурван юмд хэрэгтэй байдаг юм. Нэгдүгээр нь инфляц шүү дээ. Монголын экспортод голлож байгаа уул уурхайн компаниудын бүр мөрөөддийн дээд нь хичнээн төгөргийн ханшунд бол төгрөгөөр 40% ашиг олоод Монголын эдийн засаг 40% хуваар тэдний гарт орно. Хоёр дугаарт нь инфляц хинт хэрэгтэй байдаг юм. Сангийн яамд хэрэгтэй байдаг юм. Цаасан мөнгө гаргаж төсөө санхүүжүүд цаасан мөнгө гаргаж. А гуравдах нь бол импортыг орлуулахын төлөө зүтгэж байгаа аж ахуйн төр. Тэр нь бол Монгол баг. Одоогээр инфляц гэдэг яриад байна. 19-оноос хойш ковид гэдэг засгийн газар их хурл 9 их 80 төгрөг цаасан мөнгө гаргалаа. Нийлүүлэлтэнд. 19-оны төгсгөлдөр Монголын бүх эргэлтэнд байгаа мөнгө 18 их 80 төгрөг байсан. 50% цаасан мөнгө. Тэгэхэд бүгдээр айлгалт ташаа төр засаг мэн одоо яасан сайхан бидэндээ туслалаа баярлалаа. Бүгдээр айлгалт ташаад байгаа үү? Тэгсэн тэр цаасан мөнгөчнүүдээр эдийн засгийн эргээд ирэхлээр инфляц хүргэж байгаа. Тэгээд энэ ч өөснөө нэг талд нөгөө талд нь хямрал болоход одоо төсөв тэлж баярлах нь шүү дээ тий. Иймэр бодлогоор бид нар явж ирсэн. Энэ бодлогоч өнөөдөр зангидагдаагүй. Тэр тарааж хайсан төрийн чинь садаа мөчрүүдэд тарчхаад энийг бид нар өөснөө жолж харахгүй шүү дээ. Төсөв мөнгөний бодлого нь хоорондоо уялдаж чадчихна уу? Та юу гэж харж байна? Үгүй тэгээд би сая хэлээд нь шүү дээ. Наад чи төсвийн бодлого мөнгөнд болж ирөөсөө мөнгөнийхөө ханшийг унгах цаасан мөнгө нийлүүлэхэд энэ чиглэлээр яваад байна шүү дээ. Нэг талд нь санхүүгийн ажил мөнгө хүүдэж олигархууд мөнгөний ханшийг унгахсоролтой нөгөө талд нь сангийн яам төсөв бүрдүүлэх сонирхолтой. Энэ сонирхол дээр чинь одоо инфляц чинь төрүүлээд явж байна. Тэгэхээр бид нэр инфляцийг ирэх жил бууруулна гэж хүлээж байна. Ирэх жил буурахгүй инфляц. Тэгэхээр энэ жил 23 онд одоо ирэх жил биш, 23 онд. Тэгэхээр
Одоо инфляци чи 15-6% хүрчлээ шүү дээ. Тэгэхээр одоо нэг орондоо тоо руу оруулах гэсэн мөрөд 8% бол тэр бол үндсэндээ боломжгүй зүйл дээ. Боломжгүй зүйл. 8% төрөх чадах уу? Тий. Одоо энэ жил чи нөгөө төлбөрийн зээлийн төлбөрийн том асуудлууд босож ирэн тэгээд л дүнгүй. Гэхдээ яг энэ дундаа жишээлхээс үүдээ үүдний сонин асуудал ярьж байна л да. Монголд гадаадын арилжааны банкуд хөрөнгө оруулалтын банкуудыг оруулна гэж. Тий. За хэрэв Чайна банк ч юм уу гадаадын банк Монголд ороод ирэх юм бол Монголын банкуд 6 сарын хугацаанд бүрэн суурна. Ягаад гэвэл эдгээр банк биш санхүүг мөнгө хүүлэх институт шүү дээ. Эдгээр ч унаа суурна. Нэгд. Энэ утгаараар бол яг хуу инфляцийн өсөлтийг сааруулж болно. Өөрөөр юм байхгүй шүү дээ. Гэхдээ одоо ингээд зээлийн хүү буурахгүй байгаа манай дотоодын банкуд мөнгө хүлээдэг байгаа учраас одоо гадны хөрөнгө оруулалтын банкыг татхаас арахгүй байдалд орлоо гэсэн тайлбар хийгээд байгаа. Тэгэхээр таны харуулбал энэ одоо төрийн өмчит гадны банкыг биш гадны төрийн өмчит банк орохыг хориглоод хувийн банк оруулахын зөвшөөрч болох уу? Би ч юмд нэг юм хэлий л дээ. За. Саяхан шатарсаад амар сайхан ипотекийн зээлтэй холбоотойгоор Монгол банк ингээд юунд авилга тайлбар газар өгөн өнтер гэж баахан яриа гарлаа шүү дээ. Тэгээ ипотекийн зээлэн дээр тэр хүүгийн зөрүүгээр л ингээд 1% хүүтэй заа Монгол банк тасарчсан 8% зөрүү хүүтэй өгч бол дундаас нь идэж байсан сонсоод тухай ярилаа шүү дээ тий. Үнэхээр муухай гэдэг хүмүүс аа хөө 2.8 их 80 төгрөг ичсэн байна гэж яриад байгаа үст дээ тий. А тэрүүнтэй адилхан. Монголын энэ олон аж ахуйн нэгжүүдийн үндсэн хөрөнгөний элэгдлийн шимтгэл гэж юм байдаг юм. Тий. Жилд нэг дунджаар уухад 8-9% үндсэн хөрөнгөө хөртгөөс. За. Энэ чинь ашиглагдггүй тэнд фондлж хадгалж байгаа сүлд нь хөрөнгө оруулалт юм. Гэтэл энэ ч арилжааны банкуудын пассивын их өсөр болгочиход өнөөдөр ашиглаад байна. Тэгээд зээлийн хүү буруулна гэхдээ өө би хадгаламжийн хүнд 15% төлж байгаа би ашигтай ажиллаж чадахгүй байгаад телевизүүдээр нэг эдийн засгийн шинжээчдээ шинжээчүүдээрээ тэгээд ухуулах гээл. Тэгээд 18-19 онд юу болж хөлд банкууд одоо буруу цай биш юм байна. Засгийн газар нь бууж өгөөд одоо ингээд 24 он хүртэл ингээд 9% дуруулаа барья гэж худлаа өнө яриад өнгөс одоо хаа байдгч. Санхүүгийн капиталын мөнгө хүүлэгч капиталын ноёрхол гэдэг бол бүх капиталын мүлжил дотроос хамгийн адгийн мүлжил гэнэ гэдэг юм. Эдийн засгийн цусыг сордог, шүүсийг сордог, организмыг ядраадаг. Өнөөдөр Монголын эдийн засгийн санхүүгийн капитал энэ чинь банкудаар дамжуул сороод байна шүү дээ. Энэ асуудлаа шийднэ. Энийг шийдэх зориг хүсэл их хурд байна уу байхгүй. Ягаад гэвэл өөснөд нар олигархуудын төлөөлөгчд. Та түр хэлсэн шүү дээ. Энийг л үндсэн хуулиар өөрчлөхтэй харж санхүүгийн капиталын хоёрхлыг үндсэн хуулиар хааж өгөх хэрэгтэй. Та түр хэлсэн шүү дээ. Гадны банкыг одоо төрийн банк орж ирэх юм бол Монголын бүх банк дампуурна гэдэг хэлчих шиг байна. Тэгэхээр оруулах хэвээр мө гүм үү? Эсвэл оруулал ялгаа заахтай босох тавих уу? Эхлээд жижигхэн салбарт оруулаад үз. Жижигхэн салбарт. Төрийн биш. Тий. Аа. Тэгэд юу болох нь хар хяналт тавь зүрхэн дээр. За. А тийхгүй зүгээр том банкыг уруулчих. Одоо манайхын чинь гадны компаниудтай гэрээ хэлцэл хийж чадахгүй мөртлөө 130 жилийн түүхтэй эриотинтот очиж гэрээ хийгээд годор өртөө тонгоруулаад өдөр оюу толгойг алдчихаа гэдэг. Тэг. Гэхдээ яг одоо 34% ашиг хүртнээл гэдээ гоорьж байгаа шүү дээ. Жийг 34% ашиг хүртнэ гэдэг. Одоо оюу толгойн асуудал ч үнтэй замхраа дуугаа боллоо шүү дээ. Тэг. Грегэ өрчлөөгөө байж оюу тулгын асуудлыг шийдсэн гэж их хурл юм уу засгийн газар хэлвэл наачи зүгээр ард түмнээ мөнхруулж байгаа хуулах шүү дээ. Грегэ өөрчлөхөд уулын засгийн газар ширээний ард суугаал яриад байгаа юм л да. Гэхдээ юу ярьж байгаагаа ус нөө мэдэх хэрэгтэй шин. Хэдэн сайдууд очоод энд би том хүн гэд очно. Тэгэл хөгдөд гараад ирнэ шүү дээ. Тэ чи ямар ч мэрэгжлийн хүмүүс грегэ хэлцлий чинь хийдэг. Тэдний ард талд нь төрийн бодлогын үүднээс тэднийг удирдах чиглүүлдэг өөр юм бас зөвлөх зөвлөлийн институт байхаар та. Тэрний ардд батлах институт нь байхаар та. Тэгэхгүй хэдэн сайдууд өнөөдөр баатар хүн болж уус нөө бомба элдвэр тавьчих ороод. Тэгэл
шахуурдуулаад хөвгдөд гараад ирнэ шүү дээ. Тэгэхээр нүүрсний хулгай таслан зогсоохын тулд одоо нүүрсээ биржээр зардаг болый. Дээрээс нь Эрдэнэс таван толгой, Орон нутгийн таван толгой дээр бүрэн эрх төлөөлөгч томилоод ингээд онцгой төглөм тогтоочлоо. Эндээс ер нь тодорхой хэмжээгээр бас нэг сахилга баттай болгоод нэг юмын зөв чиглэлд нь оруулах байх гэсэн юм хүлээлт горилго байна та юу гэж харж байна? Уу та нарын шүү дээ. Таван толгой хасуудлын эхнээс нь аваад үзтээ. Нэг уурхай. Мянга том таслаад өгчихсэн ийш нь тийш нь. Тэгэд сүудний хэн юуга нэг амар хашааны хаалгаар орж гардаг юм чи хинхэнийхээс хулгайлаад явж байгаа нь мэдхээ байлаа шүү дээ. Таван толгой хөрөв ашигтай ажиллууд яг өөдөө шүү дээ. Анхнаасаа ямар ч мохо мулгуу эдийн засгийн шийдвэл төмөр замгуугаар шийдэх үнэг. Төмөр замгуугаар шийдсэн. Энэ дагаад тээврийн одоо хэдэн зуун компани хэдэн мянган тээв 10,000 тээврийн хэрэгслүүд ингээд гараад ирээд бужигнаж байж байна шүү дээ. Тийм. Энэ асуудлыг шийдэхэд тээврийнхээ асуудлыг шийдэх үүд олон болоод байгаа юм биш үү? Аа. Гэх мэтэр. Төмөр зам тавихтаа очиод хятадын хөлийн наа вагоноос уулгаад дахиж машин тачаад тэнд аваачаад дахиж уулгаад дахиж машин тач вагон тачаад гээд ийм технологийн шийдэл болно гэдэг юм. Гайхамшигтай 21-р зуунд мохор төмөр зам барьчаа суугаад байна л даа. Гэтэл монголчууд л ингэ сэтгэж чад. Монгол төр ихэн. Монгол инженерүүд, монгол эдийн засгчид ингэ шийдэхгүй. Тэг чи калькуляц хийж чадна. Мен кодмайн зогод оноо үеэсээ Оросын төвшмөлийн гүгэх үнэд хүрдэг юм л даа. Юу хэвчээ тэр төрийн тэнэг шийдвэрийг эсэргүүц хамгийн шилдэг арга бол бүр их тэнэгэр хэрэгжүүлэх явдал юм. За. Тэр шийдвэр бүр их тэнэгэр. Тэгээ одоо яаж вэ нөхдөд зэрэг аваачаад нөгөө л өө нэрсийг зарл баригэд л зарна гэж ихэлсэн чинь. За зарлж байгаа нэгээд урд нь нөгөө юугаад нуцлах чадахгүй хэдэн хүний нүүс хулгай тухай асуудал ярих нь бат тулгуу төмөр зөвийн тухай асуудал шийднэ гэдэг. Эсвэл хөрөл сөхтөнд байсан ерөнхийсэй байсан гэнэ гэдэг. Ингээ зург нь нэрээ суух гэдэг нь шүү дээ. 17 хүний нэрийг зарлсан байгаад энэ хүмүүс ер нь асуудалтай юм байна. Тэр чинь ерөнхийсээс их хурлын дараа 3 чинь нийлж яж аюулгүй зүйлийн шийдвэр гардаг юм шүү дээ. 3 удаа гар юусэн. Нэгэн татгалцахад гарахгүй тийм. Тэгэхээр энэ 3 хүн чинь нийлж гар юусэн зурсан бол хариуцлагын тухайсд ярина. Хариу гэхдээ аюулгүй зүйлэл бол гаргасан шийдвэр өөрөө хуулийн хариуцлага хүлээхгүй шүү дээ. Улс төрийн хариуцлага хүлээж бол. Аа. Тийм. Тэгэхээр өнөөдөр арга түмний зориуд тэр гол асуудлуусаа хөндөөрүүлж тэр лөө их том загас бариад том тул бариад туслаараа туслаарэ гэ тэр лөө хашигчаад байна штэ. Тэр чинь сая засгийн газрыг огцруулд ерөнхийлөгч ерөнхий сайдыг огцруулд гээд хашигч байна. Дэн дуудаад Монгол төрийг нөгөөжгонууд давхалт санаа за та чи яваад байна штэ. Монголд гаднаас нөлөөлөх хүчин зүгээр гадны хөрөнгөрүүтэ компаниуд чинь Монголын төрийн эрхэнт лөө булаацдаг том субъект болчиход байна штэ. Монголын төрийн эрхэнт лөө гадны компаниуд булаацдаг. Ерөнхий захирал утга ерөнхий сайдыг томилоход өөрийнхөө хүнийг тавьсан хатаа байгаа юм чинь надуул чинь. Аа. Тэ. Аа. Та одоо ингээд гэрте бас завгүй бас ном бичээд ажил ихтэй байх шиг байна тийм үү? Ер нь одоо ойрын хугацааны төлөвлөгөө юу байна таны? Гэхдээ би ч одоо нэг курлээ. Аа. Нөгөө өрлөгийн ачтай уулзсан данс нийлэх гэдэг юм бэлтгэх төлөвлөгөө шүү дээ. Тансдэл гэдэг чинь зөө өнөөдөр үтэйч. За 81 насны төр та бас ингээ эрдмийнхээ ажлыг үргэлжлүүлээд явж байгаа. Гэр хугацаанд бичээг энэ ном. Энэ номыг би 22 жил бичлээ. 4 удаа бичлээ. За. Тэгээд утас хурд бол муудаад байх шиг юм. За. Тэгээд сая хэвлүү сүүлч ихэнд одоо бодё гэдэг хэвлүүлээд санаа маань бол ер нь Монголын эдийн засгт Монгол төрийнхөө эдийн засгийн бодлогод нэг санаа өгөх юмсан да гэд. Хүн төрөлхтний гигантнуудын сүүлийн 200 жил сургасан гол сургаа том явдлуудыг нэгтгэхэд нь монголчуудаа хөргөөд ямар шиг ахын бол гэдэг тиймэрхүү юм бодож нэг ном бичлээ. Тэгээд энэ бол яг хэн Монгол төмнийхээ эдийн засгийн сэтгэлгээнд л
оруулах гэсэн хөтлөө үгний оролдлого юм да. За ингээ бидний ярилцлага цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын эдийн засаг, нийгэм, улс төрийг хөгжүүлэхэд та бас өөрийнхөө ухааныг хилээж яваа хүний хувьд бас цаашдаа ингээд өөрийнхөө санал зөвлөмжийг өгч ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. Эрүүл их урт удаан наслаарай. За баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Энэ улс нийгмийн хамтдрын төвөгтэй үед олон түмний үнний гэрлэрийг үзэхэд их амжилт тодорхой гэж юу вэ? За баярлалаа танд. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Монгол улсын 17 дахь ерөнхий сайд асан Бямсүрэн оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгчдэд баярлалаа.